хүүгийн гэсэн хэсэгдээ банкны зээл бол хүү болон хүүгүү байна гэж зааж өгсөн байгаа. Тэгэхээр ямар төрлийн зээлээ бид хүүтэй а ямар зээлийн төрлийн зээлийг бид хүүгүү болгох юм бэ? Үүндээ тодорхой одоо зохицуулж бас гаргаж өгөх энэ хүүлдд бас суулгах шаардлага байгаа юу? Би бол байгаа гэж харж байгаа. Зайшгүй энэ одоо ялгаа цаагийг бас нэлээд тодорхой болгож өгөхгүй болохоор ерөнхийд нь зээл өөрөө хүүтэй байна, хүүгүү байна гэж заагаад өгчлөөр тодорхой бус болоод цаашаа хэрэгжих үе шатн дээр ч гэсэн ямар нэгэн бас тэр хөндлөнгийн оролцоо бий болох. Бас нөгөө бидний гаргаж байгаа хуулийн хуулийг бас өөр байдлаар ашиглах боломж төслүүдийг бүрдүүлчихэж байна гэж харж байгаа. Зээлийн хүү өндөр байгаа шалтгаануудыг бид бүхэн онилж тэр дөрвөн гол шалтгаануудыг бид бүхэн одоо дөрвөн төрөлд хувааж хагаад гол одоо фокус болж байгаа зээлийн хүүгийн одоо 60 орчим хувийг бүрдүүлж байгаа зээлийн хүүний зардлыг бид бүхэн бууралт тал дээр бол нэлээдгүй онилж ажиллаж байгааг хэлмээр байна. За тэгээ энэ хуулийн дээр бол зардал тал дээр бол буулгах талаас за харилцагч аж ахуй нэгж иргэдийн хадгаламж болон харилцагтай холбоотой зохицуултууд дээр бид бүхэн нэмэлт зохицуултыг оруулж өгсөн. За тэр дундаа бол бас нэлээдгүй хий зардал болсон одоо харилцагт хүүдүүлдэг. За дээр нэмээд банкуд хоорондоо банк хоорондын бас хадгаламж дээр нэлээдгүй өндөрхүү одоо зардал үүсгэж байгаа. Тусгай нөхцөлд батлууд гүшүүний гол асуулт нь бол зээл хүүтэй байж болно, хүүгүй байж болно гэдгийгэ тайлбарлаа. Ямар тохиолдолд хүүгүй байж болох вэ гэж хариуллаа. Зээл хүүтэй байж болно, хүүгүй байж болно гэдэг энэ нэр томьёолог орсон талаар л товч тайлбарлая. За иргэний хуулиндаа бол энэ нэр томьёо нь өөрөө иргэний хуулин дээр тодорхойлтор зааж өгсөн байдаг тул бид хүн энэ хууль руугаа энэ тодорхойлтор оруулсан гэдгийг товч тайлбар хэлмээр байна. Зээл хүүтэй байна, хүүгүй байна гэдгийг бүр тодорхой болгож оруулах хэрэгтэй гэдэг ойлголттой байгаа юм аа. Яг ямар төгсөл би жишээлбэл одоо цаашлаад бас улсын ухралтын зарим гишүүдтэй хамтраад бичил бизнесийг дэмжих чиглэлийн одоо зээлтэй холбоотой асуудлыг хөндөж бас хууль эрх зүйн орчин бүрдүүлэлт дээр ажиллаж байгаа. Тэрийг одоо бас оруулж ирэх гэж байгаа. Тэгэхээр энийг би өөрөөс чинь бас тодорхой асуулт энэ цаг хугацаанд авмаар байна. Зээл ямар яг төгсөл байдал дээр одоо бас хэд хүүтэй ямар нөхцөл байдал дээр хүүгүй байх хэрэгтэй ба энийг энэ хуулийн дээр тодорхой бас зүйл зааж олгож оруулах шаардлага байна гэж үзэж байгаа. Тэр утгаар би хариулт авах гэж хүссэн юм аа. Бусдад зарлана гэж л нь шүү дээ. Хадгаламжчин янз янзын одоо тийм давуу нөхцөл үүсгэж болохгүй гэдэгтэй адилхан. Дуртай зарим хүндээ зээл нь хүүгүй, зарим хүндээ хүүтэй байх юм уу? Эсвэл одоо өөр зүйлийг тодорхойлж байгаа юм уу гэж л асууж шүү дээ, тий. Зээл хүүтэй буюу хүүгүй байна гэдэг тодорхойлт мань өөрөө иргэний хуулиндээ зааж өгсөн. За товчор тайлбарлах юм бол нэг талдаа бол хадгаламж нь өөрөө хүүтэй болон хүүгүй байна гэсэн юм залт ус байгаа. Энэ дээр уялдуулаад нөгөө талдаа зээл нь бас хүүтэй болон хүүгүй байж болно гэсэн ийм концепцийг бол агуулсан байгаа. Тэгэхээр бид хүн энэ зохицуултыгс тодорхой болгож өгөхгүй бол эргээд одоо нэг талдаа аль зээлдэгч нь хүүтэй байх уу байхгүй гэдэг дээр бол нэлээдгүй асуудал үүснэ. Гэхдээ энэ асуудал нь өөрөө банкны өөрсдийн дотоод одоо мөнгө урсгал болон дотоод тооцоол дээр бол үндэслэж байна гэдэг хэлмээр байгаа. А саний тусгай нөхцөлтэй холбоотой асуудал бол өнөөдөр банкуд өөрсдийн хадгаламжийг бол зарлж, хүүгийн бол зарлж байгаа. Гэхдээ зарлах процесс бол төв банкны мөнгөний бодлогын хүүтэй одоо уйлтуулж бол зарладаг. Гэхдээ нөгөө та за баярлалаа. Ер нь бол хүүтэй болон хүүгүй гэдэг бол нэг зүв.